Оюутан залуусын хувьд сүүлийн жилүүдэд цагийн ажлын хандлага нэмэгдэж байна. Учир нь залуусын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор худалдааны болон үйлчилгээний байгууллагууд цагийн ажилд оюутнуудыг бүртгэж авдаг болжээ. Тэгвэл залуучуудын хөдөлмөрийн төв биржээс мэдээлж байгаагаар 2014 оны байдлаар 8000 гаруй залуучуудыг ажил зуучлах цагийн ажилтай болгосон байна. 2014 онд залуучуудын хөдөлмөрийн төв биржээр бол одоо цагийн болон байнгын түр ажлын байрны зуучлалын үйл ажиллагааг бол тогтмол явуулсан. За нийтдээ бол 8148 одоо залуучууд бол хөдөлмөр зуучлалын үйлчилгээг бид хүмүүс үзүүлсэн байна цагийн болон байнгын түр ажлын байранд. За үүнээс бол олонх буюу 6500 орчим нь болохоор одоо цагийн ажлын байранд бол зуучлагдаж ажилласан байна. За үлдсэн нь бол байнгын болон түр ажлын байранд бол зуучлагдаж ажилласан онцгой. За гэхдээ энэ тоо мэдээ байрандт бол одоо залуучдын холбоо хөдөлмөрийн яамтай хамтран хэрэгжүүлсэн ажилт ортой Монгол залуу хөтөлбөрт хамрагдсан одоо залуучууд оюутнуудын тоо бол ороог байгаа. Дан ганц бол зөвхөн одоо шинэ яг залуучдын хөдөлмөрийн төв биш хандаж зуучлагдсан ийм залуучдын тоог хамруулсан ийм тоо бол гарсан байгаа. Өнөөдрийн байдлаар залуучуудын хөдөлмөрийн төв биржид нийт 100 ажил олгогчийн 365 ажлын байр зарлагдсан байна. Харин ажил хайж байгаа залуусын тоо 1200 хүрээд байгаа учраас оюутнууд цагийн ажил хийх сонирхол ихтэй байгааг харуулж байгаа юм. Тухайлбал одоо зарлагдаж байгаа 365 ажлын байрнаас дурдвал сурталчилгааны 50 ажлын байр, үйлдвэрлэлийн 27, гэрийн багшийн 10, цэвэрлэгээний 10 болон хүүхэд харах ажил 3 зарлагджээ. Тэгвэл оюутнуудын хувьд цагийн ажил хийхдээ цалингаа голох хандлага ихтэй байдаг. Учир нь цагийн ажлын үс 1000-2000 төгрөг байдаг гэж үздэг. Гэвч үнэндээ өөр тохирсон ажлаа хийж чадвал хөдөлмөрөө үнэлүүлэх боломжтой байдгийг цагийн ажил хийдэг оюутнуудын төлөөлөл хэлж байна. Хамгийн нэг нь хичээлийн хан цаг нь таарахгүй асуудал болго. Тэгээд нөгөө гэр хол тийм бүдгэн өдөртөө оюутнууд хийх хэвчлээ өдөртөө цалингаа авах хөсдөг. Тэгээд нөгөө байнгын ажил болохоор нөгөө цаг нь таарахгүй тийм. Чиний хувьд ер нь ямар ажлыг хэдэн сар явуулсан гэж бодож байна? Би залуучдын хөдөлмөрийн төв биржээс нөгөө барьман хийсэн шангирлаад тэгээд 2 сарын өмнөөс ажиллаж эхэлсэн. Энэ мөнгөцөг ихчээс ирж ажлын нөгөө саналыг аваад тэгээд очиод эхлээд ярилцлаганд ороод тэгээд тэрэндээ тэнцээд 2 сараа гарсан болж байна. Сарын болохоор нөгөө 600 мянга гэдэг. Тэгээд оюутны төлөв айгу боломж штеп. Орой болохоор нөгөө таксины мөнгө өгчдөг байхгүй юу? Орой би чи өдөр 3-аас орой 12 хүртэл ажилладаг болохоор таксины мөнгө өгчдөг. Оюутуудын хувьд өөрсдийн мэрэгжлийн чиглэлийн дагуу цагийн ажилд хамрагдах сонирхол их байна. Тиймээс энэ төрлийн цагийн ажлын салыг байгуулгууд зарлбал оюутнууд ч хамрагдах хэрэгсэл өндөр байна. Нөгөө тэгүр оюутан та цагийн ажил хийхээр сонирхож байгаа бол залуучуудын хөдөлмөрийн төв биржийн цахим хуудсанд хандах хэрэгтэй.